хайр угаасаар бүхнийг давж чаддаг. Итгэлцэл байвал тэнд хайр үүсдэг. Юм болохоор шамтралгүй хүмүүлэрээ л хэлчихлээ. Хүн бүрт хүний эрх, шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна. За, сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Mongolian Queer podcast-ийн ээлжид дугаар маань эхэлж байна. Тэгээ хүл хориотой үед бол оролцогчтойгоо ихвчлэн онлайнаар холбогдох байдлаар бид подкаста хийхээр болсон байгаа. За, өнөөдрийн зочин маань өөрийгөө танилцуулаарай. За, сайн байцгаана уу. Юуны өмнө энэ подкастыг сонсож байгаа хүн бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээ намайг Stu гэдэг. Ерөн Stu гэж бас индэ дууддаг. А ерөн бол подкастуудыг сонссон. А тэгээд ерөн яг одоо миний төрлийн одоо яг надад тохиолдсон байгаа зүйлээ тухайд бол нэг ярилцах хүмүүс байхгүй байх гэж бодсон. А тэгээд ерөн бол хэвчлэн одоо Монгол залуус маань гадаад төвтэй болсон байноу гадагшаа явждаг. А тэгээд яг тэндээ байрлаад суушаад ерөн бол нөгөө одоо Монгол гэдэг мэддүүлэхийг хүсдэг тийм хүмүүс айгүй их олон байдаг юм шиг санагдсан. Тийм болохоор одоо ирээдүйд те цааш цаашдаа одоо над шиг ингээд гадаад найзалуутай болох ч юм уу, гэрлээд одоо цогтой амьдрах ч юм уу, тийм тохиолдолд ямар бэрхшээл гарч болдог, бас яаж болдог, ерөн ёс заншлууд юу ч гэсэн шалгалтаа хоёр өөр амьдралаас гаргаж хэлж байгаа болохоор одоо хэлэх гэсэн зүйлүүд бас мэдээ гэсэн зүйлүүд маш олон байх болоо гэж бодсон. Тийм учраас ерөн холбогдсон байна. Баярлаа. Тэгээд манай подкастэнд орно гэхэд бол бид бол татгалздаггүй. Мэдээж тий агуулгын хувьд бол буруу ч юм уу, хитрхийн нэг тийшээ нэг талыг барьсан байвал бид тэд оруулахгүй ч юм уу, эсвэл тэр хэсүүдийг арилгаад явдаг байгаа. Тэрнээс биш айгүй нээлттэй байдгийн шүү гэж сонсогчтой хэлмээр байна. Эсвэл та хэд удаа сэдв ч юм уу сонсхийг хүсэж байгаа зүйлээ бас чөлөөтэй бидэнтэй хуваалцах боломжтой. За, тэгээд үнцэг хэсэг рүү оръё. А манай зочин маань өөрийгөө одоо юу гэж тодорхойлдог вэ? А ер нь бол анхандаа би өөрийгөө яг эрэгтэй хүн татагддаг гэй гэж ойлгодог байсан. Ер нь бол нэг 10-аас 15 насны хооронд гэх юм уу да. Тэгээд яг одоо нэг эрэгтэй хүн татагдж байгаа хэрнээ давхар эмэгтэй хүнд бас татагддаг байсан. Тэгээд тэрийг бол нөгөө яг өсвөр насанд бол мдээгүй байсан. Яг эрэгтэй хүнд татагдаад байна. Би ер нь за яг энэ төрлийн хүн юм байна. Гэй юм байна гэсэн ойлголттой байсан бол 15 наснаас хойш бол би эмэгтэй хүнд бас татагддсан юм байна. Эмэгтэй хүн гэс чинь бас ер нь ийм байхлаар надад гоё харагддсан юм байна. Одоо миний тайп энэ юм байна гэж ойлж мэдсэн. Тэгээд ер нь тэрнээсээ бол балаад bisexual гэдгийг олж таньсан байгаа. За, bisexual эрэгтэй хүмүүсийн маань хувьд бол айгүй бас нуугдмал идэг шүү дээ, тий. Илүү их давхар ялгарлан гадуурхалтанд өртдөг болохоор ч юм уу одоо өөрийнхөө бэлгийн чиг баримжааг нээлттэй хилдэггүй. Бас энэ тал дээр нээлттэй байгаа зочинтайгаа та баяртай байна. За, зөвөрөө баярлаа. За, тэгэхээр сая миний сонсоноор нөгөө 10 настай да өөрийгөө мэдсэн гэд мэдсэн юм шиг байна, тий. Айгүй надад бас өмнө бол мэдсэн, баг цэцэрлэгт байх та ч юм уу. Нэг цэцэрлэгт байх та манай цэцэрлэгийн нэг өрхөн банд ч юм уу, тий. Харахаар ингээд амар тийм гоё болдог. Тийм байсан. Ерөн баг цэцэрлэгээс мэдсэн гэж хэлж болно. Ухаарсан цагаас ажиллах юм уу, тий. Тэгээ тэр мэдрэмжээ яаж илүү их ойлгоод би гэй юм байна, эрэгтэй хүн татагдсан байна гэдэг дүнэлтэнд хүрсэн бэ? Бас нэлээд удаан үйл явц байсан бах, тий. Илгээ хав нэлээ удаан байсан. Тэгээд баг би хамгийн анхныхаа найзалуутайгаа ч гэжтэй одоо хамгийн анх энэ үедээ уулзчихсан гэх юм бол 12-тод уулзчихсан. Тэр үед бол яг өөрөө баттай одоо мэдчих авчихсан ямар ч тийч одоо бэлгийн зөвхийн хүмүүсийн дунд би байгаа юм байна гэдгээ. Тэгээд цэцэрлэгээс ахуулаад эрэгтэй хүн татдаг байсан хэрнээ өрийгөө одоо нэг хөлөө зөвшөөрөхгүй биелнийг тийм гэж надад өрийгөө нэг голч тэгээд гэрийнх маань ч гэсэн нэг жоохон эмгтгэлийг төрөх ажилтан гот одоо уурлах дургуутсах тийм байдлууд амар их гардаг байсан. Тэгээд баг сурвалд одоо дунд сурвалж гэсэн ялангуяа тий өсвөр насны хүмүүс бие бинийг ойлгодог
одоо жоохон нэг юм хөтөлөг хөөхтэй байх юм бол жоохон дайрддаг шүү дээ. Тэр юм дээрлэх тал бас байдаг мэсэн. Тэр юм багтаа гэрээсээ гардгүй нэг жоохон тийм хөөхтэй гэж байгаа. Халхангаас ахуулаад ер нь өөргөө таньж мэдээд өөртөө одоо илүү ихтэй болоод би яг одоо энэ төрлийн хүн юм байна. Би ингэж байх хэвээр бусдын яриа давтахгүйгээр өөрийгөө л өөрийнхөө л бодлыг тагах хэрэгтэй гэж бодсон. Тэгээ анхныхаа залуутайгаа уулзаад ер нь хиндэ уулзаж эхлэхэд амар гоё байсан. Эхний нэг 7 хоног, 2 7 хоног орчим ер нь айгүй гоё байсан. Тэгээд хамгийн анхны үсэлтэд авсан юм уу? Тэр үеэс л ер нь баг өөрийгөө яг бүрэн тодорхой хүлийн зөвшөөрч эхэлсэн. Хоёр нөгөө 12-той байсан үедээ юу? Тэ. Оо, ямар хөрхийн тэгээ тэр үед чинь яг 12 13 тахт чи хүүхдүүд яг эд үе ихэж эхэлдэж штт тэ. Өсвөр насны эхэлсэн. Тэг хамгийн анх эмхтэй биш, эрэгтэй хүүхдтэй үргэлж эхэлсэн гэж хэлж болно. Таны хувьд тийм байж агаад дараа нь одоо эмхтэй үнд татагдаж ирээд бас үргэлж байсан уу? Байх байх уу, маш олонудаа байсан. Аа тэгээд ер нь нөгөө нэг одоо нөгөө тийм өөрийнхөө тайпын эмхтэйчүүдийг олж эхэлсэн болохоор тэр ч юм уу яг эмхтэй үнтэй үргэлж эхэх тохиолдлууд маш их гарч ирсэн. Тэр нь болохоор ер 18, 19 настай байх та. Тэгээ одоо ингээл бисексуал хүмүүсээс хамгийн их асуудаг асуулт нь болохоор тэгээ эрэгтэй эмэгтэй хүмүүстэй үерхэд ер нь ялгаа байдгүй ер нь ямар байдаг вэ? Тэгж болдсон бол эмэгтэй үнтэй л байчаач те гэж тэгдэн штэ тэрэн дээр таны одоо бодол ямар байдаг вэ? Тэрэн дээр бол яг ингээд аль аль нь хайрлж чаддаг одоо өөрийгөө ч гэсэн би эрэгтэй хүн гэдэг нь хүлээж авдаг бол хүнийг ялварлахгүйгээр аль альд нь одоо хайрыг түгэж чаддаг, харилж чаддаг тийм юм гэж боддог бисексуал хүмүүсийг. Би өөрөө хайрыг л давдаг. Миний сэтгэл хүнд хин зориулагдчихээн, хэнийг илүү их хүсэж чинь, илүү их тэмүүлж чинь гэсэн байдлаас өөрөө өөргөө дүгүндэг гэхүү дээ. Аа нүртэйгөө уулзахдаа ч гэсэн яг одоо би нүртэй илүү их татагдаа. Нүртэйгөө уулзахдаа би бас найз охинтой байсан. Тэгээ нүртэй бол илүү их татагдчихсан. Маш гүнзгий харилцаа тогтож чадсан. Тэгээ хүмүүс гэсэн надаас юу асуудаг л та. Манай гэрийнхэн ч гэсэн надаас асууж байсан. Яагаад эмэгтэй юм байж болохгүй юм гэж. Чи ялгаагүй л эмэгтэй хүний хайрлаж чадна. Тэгээд эмэгтэй хүнтэй цог амьдраач тээ. Энэ байдлыг бид сонгоочтой гэсэн. Маш олон одоо тийм асуултууд ирж лээсэн л та. Аа тэгээд тэр тал дээр бол би өөрөө хайрыг л тагдаг. Аа өөрөөс сэтгэлийг л сонсдог. Аа. Сайн айгүй сонирхолтой одоо нэг хэсэг сонсогдчихлаа л та. А най цохонтой байсан гэж тэгж шít тий. Тэнгууд нөгөө хүмүүс чинь ингээл бисексуал хүмүүс ингээл хоёр хүйсийн хүмүүсийн хооронд ингээл заваараа явдаг байхгүй юу гэж нэг тийм айгуу буруу ойлголттэй байдаг. Тэгтэл ингээл хүний сэтгэл чинь хүйс хамаарлаггүйгээр тий хоёр эмэгтэй үнд зэрэг татагдчих болно, хоёр эрэгтэй үнд зэрэг татагдчих болно, одоо хольчих болно тий. Тэр тал дээр би бол айгуу ингээл хүмүүс зөв ойлголт түгээхийг хүсдэг. Тэгэхэд гол нь бол та тэр асуудлыг одоо яаж хийдсэн бэ? Айгу бас нэг хэсэг бантан л авсан бах тий. А тийм л байх. Нэг хэсэг одоо өстэй нэг холион бадаг гэдгийг утгаа. Айгу байсан. Яг нэг одоо нөхөртэй илүү их татагдаад гэдэг. Тэгээд найз хүндээ бас хэлэх хэрэгцүү байх хэрэгцүү. Яг нэг тийм очиуд маш их байсан л да. Тэгээд яг эцэст нь болохоор би найз хүндээ хэлхийг сонгосон. Би чамд одоо чамд би татагдчих гисэн бол миний сэтгэл энэ хүнд одоо бүр илүү их татагдчих байгаа. Одоо би энэ хүнийг илүү их хайрлаж байгаа. Тийм болохоор ингээд ойлаа одоо боли тэ. Одоо энэ харилцааг зүгээр найзуудын харилцаа руу эргүүлж авъя гэсэн сонголтод хүрсэн. Тэгж хийсний дараа зүгээр л гараа явцсан байсан. Тэгээд ердөөсөө сар гар надад холбоо өрөөгөө гэж хаад. Тэг гинт нэг өдөр уцаар ирсэн баггүй. Тэгээд яг тэр үедээ юу хийсэн гэхлээр би чамаг ойлгож байна. Аа тэгээд энэ байдлыг хүлээж авахд надад амар хэцүү байсан. Тэгээд одоо хойлоо бүх зүйлээ нуудгуу зүгээр л амар сайн найзууд байгээд тохирсон. Тэгээд одоо хүртэл бид амар сайн найзууд байгаа. Амгаас амар дэмждэг. Амар гоё юм би. Тэг хэрвээ тийм байдалд одоо орсон хүүхдүүд ч юм уу өсвөр насныхан эсвэл залуучууд байвал юу гэж зөвлөмөр байв? Юу гэдэг хүчир шалтгаантай байдаг. Тэгээд ямар цаг үед бас ямар нөхцөлд байгаа байдлаас шалтгаалаад өөрийгөө одоо илэрхийлэх үү, болох уу, айсгүй энэ харилцааг яаж эвтэхнэр найзуудын харилцаа ч юм уу тиймэрхүү эвтэхэн байдлаар
өргөжлүүлэх үү гэдгийг сайн бодох хэрэгтэй гэж бодож байна. За баярлаа. Тэгэд миний хувьд бол амар үннээ хэлсэнд нь айгүй ингээд баяртай гахгүй юу. Айгүй чухал штэ. Тэгээд заавалчгүй одоо үргэсэн бол насан эцэслээ хамт байх албагүй. Тэр харилцаанд байгаа хоёр хүн хоёр талтай үнэн байх нь айгүй чухал гэдэг болохоор яг энэ подкастэнд орё гэж зорилгосон. Одоо зорилго гаргасан тохиолдолд нь ерөнхийдөө яг өөрөө нуухгүйгээр илэн талангуу байл гэсэн бодолтой оролцсон болохоор бүр ил тийм илэн талангуу байх гэж л оролдож байна. А 10 жилийн төгсөөд ер нь бол Монгол төгссөн л доо. Тэгээ төгсөнгүүдөө би шууд Англи улсыг зорьсон. А тэгээ Англи улсад эхний бэлтгэлдээ сууж байхдаа анх төгсөлтөө танилцчихсан. Манай төгсөх манай сургуульд сурдаг. Гэтэ өөр мэрэгчлэр. Гэтэ бид яг нэг өдрийн цагаар одоо нэг тамхины хэсэг дээр аягт хардагсан хэвгүй. Тэгээд эхэндээ зүгээр ингээд найз зүйл шиг нөхөрлж эхлээд сүултээ одоо нэг айгүй тийм сонирн байлаа надад өөрийгөө илчилсэн бохгүй. Би одоо тийм эргэж төгөн тагтагддаг, эргэж төгөнийг сонирхдаг. Одоо хинч мэдэхгүй ч гэсэн би өөртөө амар их ихтэй байдаг. Тэгээд надад яг нэг шиг хэлжсэн. Тэгээд тухайн үед нь би ингээд жоохон мэдээгөө царайлаач юм уу, жоохон чингүүрээд ч юм уу тэгж тэгж байгаа бас нэг жоохон уудсхийгээд бас хэлсэн. Тэгж ер нь бид хоёрын харилцаа эхэлчихсэн. Гэхдээ ер нь бол байн би бинийг хардаг. Би бинийг аягүй их сонирхдаг. Тэгэл ингээд хажуугаар зөвөрөөд өнгөрөхтэй ч гэсэн тэгээд ингээд харчаал сайхан залуу шүү гэдэг юм уу тий. Нэг тийм амар гоё тийм сэтгэл тодлуусан нэг тийм байдаг. Одоо ч гэсэн ярьж байгаа та бүр ингээд аягүй гоё сэтгэл тодлол юм л да. Эхэнд бол бид хоёр ер нь нөгөө нэг тэр чинь хоёлаа би болохоор дотор байранда манай хүн болохоор нэг нэг гэр ихэн дэге суу гэдэг амьдрдэг байсан. Тэгээд эхэндээ манай хүн миний дотор байранд байн гарддаг байсан бол сүгэлтэй бид хоёр би одоо нөгөө гэрлөөний яваад гэртэн гэр ихэнтэй танилцаад тэгж анх гэр ихэнтэй нь ер нь танилцж эхэлжсэн дөнгөж. Гэтэ тэр үед бол зүгээр л найзууд гэсэн хувьд танилцж байсан бол сүгэлтэй нэг бид хоёр яг цуг амьдрсныхаа дараа нь манай хүн гэр ихэнтэй хэлжлээсэн л да. Одоо come out хийжсэн. Come out хийсний дараа бол маш олон зүйл өөрчлөгдсөн. Маш олон зүйл. Үнэхээр хэлж баашгүй тийм үнэ одоо ингээд яг подкастер хэлэх юм бол баг өнөөдөр барагдахгүй тийм маш олон зүйл тохиолдчихсан. Гэхдээ ямар ч тач одоо яг одоогийн байдлаар бол манай хатам ээж аваа юм байна. Амар их хөлийн зөвшөөрдөг, амар их хайрладаг, өөрийн хүүгээсээ илүү дутхгүйгээр хайрладаг. Тийм харилцаатай байгаа. Амар гоё хайрын түүх юм шиг санагдаад бахийн. Тэгэд хадам ээж авдаа одоо хайрлагдах хүртээ одоо come out хийчээд шууд одоо эргэр хүлээж авсан болоо эсвэл эргэлзээтэй байж байгаад одоо ийм төвчөнд хүрсэн байгаа юу? Ер нь эргэлзээ байгаагүй. Манай үнийг бол шууд хүлээж авшиурсан. Ягаад гэвэл уус нэг англ хүмүүс чинь ийм зүйлүүд байдаг. Тэгээд одоо битэрийн найз бас нэг хүүхдтэй л өгөхгүй. Эрэгтэй хүүхд гэсэн юм. Хоёр автай. Багасаа л яв тийм өссөн. Тэгээд англт бол ерөнхийдөө энэ зүйл амар их тийм open mind гэдэг. Тийм болохоор шууд хөлийн зөвшөөрөө маш тийм халуун дотны үгээр чамайг ямар ч хүн хайрласан бид ийм чамайг хайрлах болно гэж хэлжсэн нь надад бол амар тохиол санагдчихэв. Таны хувьд бол ямар вэ? Гэр бүлийнхэндээ нээлттэй гэдэг үү? Найз нөхд нь хэр мэддэг вэ? Намайг мэддэг бол бүх найзууд маань мэдчихэж байгаа. Араа намайг таньдаг бүх найзууд маань мэдчихэж байгаа. Гэрх нас гэх юм бол ээж маань, эмээ маань мэддэг. Тэгээд яах чаргагүй нөгөө хүнтэй хормоо хийх болохоор мэдээж одоо гэрхнийхээ танилцуулах болно. Тэр утгаараа нэг ээж эмээ хоёртай хэлсэн. Автаг бол ерөн баг 10 жилийн төгснөөсөө хойш одоо хүртэл холбоогүй байдаг. Тэр нь болохоор бас нэг гэр бүлийн шилтгааны алмаас тэгж холбоогүй байдаг. Ямар гоё юм бэ. Тэгээд яг гэрээхэндээ come out хийж байгаа үе ингээд нүдэнд харагдтал ярьж болох уу? Кино үзчихэж байгаа шиг санагдаад бахи. За нүдэнд харагдтал яриг юм бол бас хэцүү баха. За тэгээд ямар ч өөрийнхөө гороо ярих гад үзье. Тэгээд хамгийн анх битүүр хормой хий гэсэн
одоо манай уу надад сүү тавь сүү тавих санал өгсөн үгүй. Тэр үеэс хойш яг тэр сүү тавих үеэс хойш л гэх юм аа да маш олон зүйл толгой дотор орж ирж байсан. Маш олон хариуд, маш олон хариуцлага байсан. Маш олон бодох хэвчтэй зүйл байсан. Маш олон шийдэх хэвчтэй асуудлууд байсан. Тэгээ хамгийн ихний нэгдүгээр тавьж ирсэн асуудал бол гол би хадмуудтайгаа гэрлэгтэйгээ танилцуулах хэвчтэй шүү дээ л гэж бодчихсон. Ерөн бол. Тэгээд нэг шин би зөрөглөөд бичлэг уцаар яриад тэгээд хэлэх гэсэн чинь юртөөс хэлж чаддгүй. Бүр ингээл яг гэл үг гарах гал ингээл цаашаа ороод үг гарах гал цаашаа ороод айгүй тийм хэцүү үе байсан. Тэгээд тэр оройд хэлж чадаагүй байж байгаа маргааш өглөө бүр үүрээр хаа. Ямар ч би тэр оройд унтаж бүр чадаагүй. Тэгээд үүрээр би ээж л үгээр мессеж оруулаас баггүй. Ээжээ хүн эрэгтэй хүнтэй хормоо хийвэл яах вэ? Тэгээд би эрэгтэй хүнийг хайрладаг. Эрэгтэй хүнд үнэхээр их татагддаг. Хэрэв хэдий би эмэгтэй хүнд ингээд хайрлаж чаддаг эмэгтэй хүнтэй ингээд цаашдаа ирээдүг бүтэж чадах ч гэсэн миний хувьд бол одоо энэ хүнээс илүүтэйгээр надад өөр тийм хүн олдохгүй байх. Миний ирээдүйд энэ хүнээс илүүтэйгээр өөр хүн байхгүй гэсэн утгатай мессеж явуулж байсан. Одоос яг юу гэж явуулсан нь тодорхой санахгүй байна. Тэгээд би уцаа эрдэс 7 хоног ашиглаагүй. Онлайн одоо нэг онлайнаар ордог аппликейшнуудаа ээжтэй холбоотой гэдэг бүхэл зүйлээ эрдэс 7 хоног нээж чадаагүй. Яг тэгэхээр маш их айц байсан. Маш их тийм сэтгэлийн зовнил байсан. Ээж маань хүлээж авахгүй байх та намайг бараг л ингээд үгүй ядах байх гэсэн бодолтой байсан. Тэгээд ер нь бол нэг 7 8 хоногийн дараа би биш манай хамгийн анх хамгийн түрүүлж манай ээжийн мессеж гарсан бохгүй. Тэгээд манай миний уцыг үзчихээд ээжээс ч мессеж ирсэн байна. Чи нэг үзэхгүй юм уу? Би ямар ч тач Google Translate ашиглаад үзчихлээ гэд. Хамгийн их надад тгийж хэлжсэн бохгүй. Тэгээд би үртээс нэг мессеж нь уншиж чаддгаа бүр ингээл амарч хандраад амар сэнэн болоод тэгээд манай надад одоо нэг Google Translate-ээр л орчуулж хэлж өгч байгаа юм да. Нөгөө Монгол чатыг монголоор бичсэн чатыг Google Translate дээр орчуулж чад нэг жоохон сонирн болчихсон шүү дээ утга нь. Аа тэгээд яг тэр үедээ бол надад миний хувь энэ цаг үед ийм байх ийм байсан бол надад хэлэхгүй яасан юм бэ? Аа маш олон тийм хэцүү байдлыг тоолсон багта гэсэн утгатай чат байсан. Тэгээж маань ямар ч ажилтны байдлаар хүлээж авсан. Тэгээд тэр өдрөөс хойш ээжтэйгээ бүр илүү татсан уусан одоо хүртэл бүр ингэ бүр үнээр нууж авахгүй те. ЛГБТ төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. Багаад ингэ манай нөхөртгч ингэж юм гэх нь олгоо яг тийж байдаг. Тэгээ имидээ болохоор яах чарахгүй хэлэх сонголттой байсан. Манай имид маань асуулт ороод тэгээд ер нь одоо бурхан болох гэж байсан гэх юм уу да. Одоо тийм ингээд орон дээр байсан. Тэгээд тэр үед нь төс уцаар ярьж чадах хитгэн ормол байсан. Надад би тэр үед Монголд байгаагүй. Тэгээд уцаар ярьж чадах хитгэн орон байсан болохоор би имейл өгөө залгаад имейл өгөө залгачаад тэгээд я бүр ингээм амар жоохон тийм болоод тэгээ яг уцаар ярьчаад би шууд тгийж хэлжсэн байхгүй хүн танд амар их хайртай шүү юм аа хүн одоо ингээд хормоо их гэж байгаа миний ирээдүйг ингээд маш жаргалтайгаар эхлэх гэж байгаа та надад ямар ч санаа зовх зүйл байхгүй шүү хүн танд маш их хайртай тэгээ надтайгаа ингээд үлдээд ирүүл байгаад буцаж миний хажууд ирээд надтай цуг хамт байгаач дээ гэж хэлчихсэн. Тэгээд тохоо үедээ яг сургууль нөгөө найз алуухын нэрийг дурдсан, эрэгтэй гэдгийг дурдсан байсан. Тэгж имээ маань мэдчихсэн. Тэгээд имээ маань эмнэлгийн орн дээрээс өдөөсөө тэр үеэс хойш юм уу тэ 3-4 сарын дараа би арай тийхрээд
Тэгээ одоо бид хоёртай холбоохон амьдарч байгаа. Тэгээ бас нөгөө яг хийсэн зүйлээ биелүүлэх гэж би бас маш их хөдөлмөрсөн. Одоо хурмаа хийгээд хэр удаж байгаа вэ? Тэр үеэс хойш хэр удаа хугацаа өнгөрсөн бол? Хурмаа хийснээс хойш гарам болж байна. Одоо үерхэд хэр удаж хурм хийсэн бол? Бид хоёрын бүх зүйл үрэ айгүй хурдан өнгөрсөн. Бид хоёр үерхэж эхлээд нэг үсрээл 6 сар 7 сар болсон баг. Тэгээд манай маань над сүд явахсан л хэлсэн. Тэгээд тухайн үедээ би ямар ихтэй мэй гэж бодож ирсэн гэсэн. Би нэгийг угаасаа мэдчихэж байгаа. Би нээсээ өөр нэг харилж чадахгүй, өөр хүндэд цугваж чадахгүй. Одоо манай нөхөр маал байхгүй бол би барай байхгүй юм шиг санагддаг. Тэгээд тийм байсан. Маш бүр ингэж маш цузаан харилцаатай байсан. Тэгээд өргөснөөс хойш 96 сарын дараа бараг суу одоо хормын салаа аваад тэгээд тэр чинь бас хормоо их гэж нэг жилийн турш бахан завсан зэрсэн. Нэг жилийн турш нөгөө нэг одоо яаж хийх вэ, хаана хийх вэ, яах вэ, үеэх вэ. Тэгээд одоо нөгөө манай гэрээ асуудлоо тэгээд багш хэлсэн зүйлүүд ирсэн л та. Тэгээд яах зэрэггүй нөгөө нэг одоо тэгэл бүтдэг бүх зүйл болдог гэдэг шиг. Яаж тэр хөрөнгө нүгэл боссэн, яаж тэгээд одоо юмудаа хийсэн мэдэхгүй. Тэгэл нэг өдөр л болоход яг хормын орой хормын өдөр болсон байсан. Тэгээд хормыг төлөвлөж яхад бол бүр ямар ч тийм одоо тийм өөр зүйлийн сатарах тийм зав байдгүй юм байлээ. Тэгэл өдөр шүгөө хором гэл бараг сүлдө бараг хором гэж сэрч мэрэл те. Ийм яг бүгээр тийм болд юм байлээ. Амар сонирхолтой нэ одоо Монгол улсын хувьд бол одоо ижил хүйсийн хүмүүс хоорондоо гэрлэх одоогор боломжгүй байгаа шүү дээ тий. Тэгээд миний хувьд ч юм уу ойр тойрны хүмүүс тэр нь боломжгүй болохоор ерөөсө хурим хийх талаар огт боддгоо төсөөлөлт нь буудгоо. Тэгтэл яг одоо ингээд өнөөдөр суугаад Монгол хүн хурмаа хийсэн тухайгаа ингээд ярихаар би жоохон итгэхгүй л байгаад байна л та. Би 4 жилийн өмнө хэрэг болцсон гэхээр бүр айгүй сонин ч юм шиг тий. Бүр ингээд сонилээд юм байна. Тэгээд яг хурмын өдрөө ямар байсан бэ? Тэр өглөө одоо сэрэхэд ч юм уу? Өглөө сэрэхдээ л ганцаараа ихэлсэн. Тэр өдрийг бол өглөө сэрэхдээ л ганцаараа ихэлсэн. Ягаад вэ гэхээр нөгөө нэг Монгол бас тийм заншил идэв штэ. Одоо нөгөө бир гууж байгаа юм шиг. Тэр үнийгээ шууд хардггүй. Тэгээд ер нь тэрэн дээр толгуурлаж битэр 20 үсэн гэх юм уу да. Битэр уулзаагүй 7 онсон 20-наас өмнө. Тэгээд яг 20-ны өдөр л харсан би нэгэ. Яг өглөөнөөс хоош ингээл ганцаараа сэргээл бүх юмаа хийгээл манай найзууд маань ч орж ирээл тэрний найзууд юм ч гэсэн орж ирээл ингээл надад баяр хүргээл. Өглөөнөөс ахвалал бүр ингээл адармахтай эхлээл бүр ингээл амар завгүй гүйгээл тишишнийг явж ийшишнийг яваал тэгэл ер нь бол тэр үед баг ингээд санах гэхлээ нэг олигтэд орсон байхгүй юм шиг хэрнээ ингээд бүх зүйлийг бодоод бодохоор бүх зүйл ингээд жаргалтай бүр ингээд бүхэл зүйлийг жаргалтай тишишнийг гүйжсэн ийшишнийг ингээд хальтаж уужсэн гэх шиг яг тийм тэр бүх зүйл ингээд амар жаргалтай санагддаг. Одоо л манай эмээ маань бол хэлсэн ээж маань бол ирж амжаагүй. Тэгээ яг хормоос хойш нэг сар 2 сарын дараа манай ээж маань ирсэн. Тэгээд яг тэр хормын дээр болонгууд би ихэд уул нь автогоо хөдлөж яана гэсэн бодолтой байсан юм аа. Тэгээд яа дараа нь нөгөө нэг автогоо холбоогүй гэдэг болохоор би жоохон тиймхэн байсан. Тэгээд би имээг хөдлөж явсан тэр өдөр. Манай нөхөр маань болохоор аавыгаа хөдлөөд би болохоор имээг хөдлөөд яг ингээд одоо урт хойноо алхсан хүү дээ. Тэгээд яг нэг юм жижигхэн хөөрхөн бүр ингэ амар жижигхэн ингэр дээр ингэ хоёр яг л нөгөө хоёр хүн зогсох байх таамжтай тийм ингэр дээр гарч зогсоол. Тэгээд яг ингэ л би нэг бүр илүү тод харсан. Тэрнээс өмнө бол өртөөсөө би харах завж байгаагүй, харах боломж нь ч байгаагүй. Тэгээд яг ингэ л миний урт талхаж байгаа нэ царайг нь харж болохгүй. Тэгээд яг тэр үед харахад бол үнэхээр л би энэ хөнгөө л амьдарч чадахгүй юм байна да. Ин сайхан дурсамжуудыг өнөөдөр ингэ дуусгахгүйгээр өшөө илүү хийх бүтээх хэрэгтэй юм байна да гэж бодцсон.
Тэгээд тэр үед бол миний хувьд хамгийн жаргалтай байгаад одоо хүртэл амьдрахтаа бүр хамгийн мэдэрчсэн бүр хамгийн жаргалтай юм учраас ах би нөхрийнхөө царайг харчаад энэ ямар тэнэг болчихсон юм бэ гэж бодчихсон л доо. Яагаад нэг толгой дээр нэг амар сонир малгай тавьчихсан юм бэ? Миний дургуй малгай гэж чи. Тэгээд нөгөө малгайг нь хамгийн дөрөнгө харчаад энэ ямар тэнэг болчихсон юм бэ гэж бодчихсон. Аа. Тэд юм малгайга авсан юм уу? Авсаас. Бүгжийн нэгж явахдаа чихэнтэн шигэнсэн бохгүй. Наа малгайгаа тайлчаа гээд. Копич шууд шиг малгай байдаг шүү дээ. Нэг тийм малгай өмссөн юмсан бохгүй. Тэсийн ирнэ нөгөө нэг юм жижиг. Хувцаа яг ингэ тохироогүй байсан юм уу? Юу ч тэр талаар ярьдгүй юм уу? Би тэр өрдөөсөө тэр талаа бол яг хорим дээр тохироогүй байсан. Бусад үед бол ингээл яг хоорондоо ярилцаал. За өнөөдөр тэр өмсөж өнөөдөр нэг өмсөж байгаа. Тэгээ би тэрийн баг илүү хөвцс нөгөө хос хөвцлүүд гэдэг өгөхгүй. Хөвцс бол амар их ярилцчих юм өстө. Тэгээ яг тэр үед болохоор хорим дээр би тэр өрдөөсөө би нэг хувцыг юу ч ярилцаагүй. Би ингээл ноц ойлгож байгаа л яг ингээл surprise маягаар гаргаж ирэх гэж бодсон. Тэгээ тэр нь ч бүр ингээд амар surprise байсан. Би бүр очиж тэр малгайг өмссөн байсан тэгээ. Одоо ингээл хурим яг одоо хайр сэтгэлтэй хоёр хүмүүсийн хооронд хэр чухал байд юм бэ гэдгийг би бас ингээд бодож ин л та тий таны хувьд бол ингээл хайрыг нь амар баттгсан ч юм уу илэрхийлсэн зүйл байсан байх гээл таны үгээр бол одоо яг хурим гэдг нь хэр чухал байсан бэ байх юм бэ байгаа вэ? Миний хувьд хурим гэдэг зүйл маань болохоор бүх зүйлийн холбоос гэж хэлж байна. Бүтэрийг одоо бүх зүйлийг хамт хийж байгаа. Бүх зүйлийг үнэхээр хамт хийж чадж байгаа. Тэгэл бас гоё шүү дээ, тийм ээ. Нөгөө би болохоор англ хүн биш болохоор надад нөгөө нэг одоо гэр бүлийн нэр байдгүй. Тэгээд одоо болохоор яг ингээд нөхрийнхөө гэр бүлийн нэрэнд орогддог. Тэгэл яг л тийм том гэр бүлийн доотлол бүтцэн гэдээ бат бүх хамгаалттай газар бүр ингэ амар аюулгүй сууж байгаа юм шиг санагддаг. Өдөр болгоно над тийм санагддаг. Тэгээ энэ хөрөн болвол битүүрийн хайрыгч илүү томсгож чадсан. Битүүрийн одоо мэддэг хүмүүс ч гэсэн хүмүүс одоо битүүрийг бүр үнэхээр их ойлгож, хүндэлж тэгээ ирээдүг маань олон их баттгаж өгсөн юм болов. Би хоёртаас баяр хүргээд манай сонсогчид бас яг над чиг ингээ баярлаад баяр хүргэж байгаа хаа. Баяр хүргээ яаж жаргал хүсэ. Бас минт хүргээрээ. Тэгвэл манай чи ийш авахыг бол мэдчихлээ. Тэгээд одоо харах гэжтэй гэж амжааг. Тэгээ манай сонсогчид бол хэрэг өмнөх дугаар те хөл хорионы үеэр хүмүүс юу хийж байгаа вэ гэсэн подкаст нь бас орсон. Одоо солонгос улсад байгаа гэд орсон хүн шүү. Одоо ингэ жижиг нөтөд илгээе. За, миний нөгөө дараагийн асуулт болохоор таны нөгөө хамгийн ихэнд ярьсан хэсэг байгаа штэ. Тэгээ хосуудын хувьд бас одоо ялгаатай хоёр хүмүүс цуг байгаа учраас бэрхшээл тулгардаг. Тэр талаараа хуваалцмаар байсан гэд. Аа. Хоёлоо тийшээ одоо арья. За, тэгээ. За, тэгээд за ерөнхийдөө бол хамгийн хэцүү бэрхшээл нь ч юм уу илүү онцлог бэрхшээл нь юу байсан бэ? Мэдээж хоёр улсын иргэн, хоёр шал өөр ингээд өссөн хүмүүсд байгаа шүү дээ бид хоёр ч юм. Тэгээд анх олцготаа л маш идэрэгтэй зүйл үзэнд байсан. Одоо ягаад чи нөгөө нэг Монгол төссөн болохоор ч тэр юм уу гэхдээ гутлаа тайлж ордог, халах заавал хаадаг гэл амар жижигхэн зүйл төр маш их асуудлууд үүсчихсэн л да. Тэгээд би тэр яаж энэ асуудлыг шийдсэн бэ гэхээр олон бие бинийг илүү их ойлгох. Би Английн тухай судлах, манай хүмүүс болохоор Монголын тухай судлах болсон. Дижитал битээр хам асуудлыг зохицуулсан гэж хэлж болно. Тэгээд ойлгомжтой хоёр өөр хүн уулзгаад битээж тэр дунд нь ямар нэг асуудал байж лээдэг. Тэгээд одоо жишээлбэл одоо зүгээр ингээд хоёр Монголд амьдарч байгаа хоёр Монгол төссөн хоёр хүн уулзлаа гэхэд тэр дундаас бас янз бүрийн нэг одоо гэр бүлийн хүмүүжлээс хаваад бас нэг жижиг асуудал гарч ирдэ штэ. Тэр шиг л битээр дээр бас нэг тиймэрхүү асуудлууд гарч ирж байсан. Тэг хамгийн жижиг жишээ хэм бол хамгийн том томын эрхлэлээс нэр байгаа тийм.
хамгийн том нь болгоо. Хамгийн том нь болгоо яг миний хувь гэх юм бол ороо орох байсан. Тэгээд харилцааны хувьд гэх юм бол хүндэтгэлтэй харилцаа нэгдүгээрт байсан. Хоёрдугаарт нь болохоор хэлний бэрхшээл бас байсан. Тийм том асуудал гарч ирсэн. Тэгээд угаасаа ойлгомжтой би нөгөө Монгол төрөөд Монгол төсцөн хүн англи хэлийг бас тэгж сайн мэдэхгүй. Тэгэл энэ дүнгийн анх орж ирээл эхний бэлтгэл суугаад тэгж хавцтай англи хэлийг үзчихсэн болохоор тэгж бас айх тэр нөгөө өөрийнхөө яг хэлэх гэсэн зүйл яг ингэж тодорхой хэлж чадахгүй тохиолдол маш их байсан. Сайн нөгөө ороо урах гэж хэлсэн шүү дээ. Тэр нь болохоор яг ингээд Монгол хүн болгох гэсэн бас хамгийн түрүүнд ороо ураад шүү дээ. Тэгэл яг л бүр ингэ тэгэх ёстой юм шиг. Тэг нөгөөх нь бүр ингэ толгой дотор орцсон. Ороо орохгүй болохгүй гэсэн нэг тийм нэг бодолтой. Тэг энэ юу илэрхийлж байгаа вэ гэхэлээ. Нөгөө хоёр улсын ёс заншил шал өөр, хоёр улсын өссөн байдлын шал өөр. Одоо жишээлх юм бол би хатмынхтай очих юм бол гутлаа тарихгүй шууд гэрт нь ордог. Гутлаагаар л өдөрч юм байдаг. Зүгээр л баг усанд орохдоо гутлаа тарилт юм уу гэж ярилт юм байдаг. Тэгээ тэр нь болохоор яг л ингээл угаасаа хүмүүс нь тэгээд өссөн. Угаасаа яг л баг тэлэх хөстэй юм шиг байдаг. Тэгээ монголчуудын хувьд гэх юм бол одоо монгол ёс заншлын хувьд гэх юм бол гэрлэг орохдоо гутлаа тарилдаг. Тэгээл өглөө босоод ороо хураадаг. Хичээний маш олон тийм зүйлүүд байгаа л да. Айгуу сонирхолтой л юм тий. Тэгэхэд босоод ороо хураадгүй гэсэн үг юм байна тий. Ам чин. Ер нь бол ороо зүгэл ингээл баг бүтэгэл авчдаг. Тэрийг ухаас. Яна би бүтэгэд авчдаг шүү дээ. Би ч юм болохоор яг бүх юм ингээд амар нимба гэдэг багхгүй яг бүр нэг дэрнийн хүртэл цэцэлж тавиал хамаг юм янзалж тавиал орон дээр одоо нэг гутлаа тайлаад гардаг болохоор ч орон дээрээс нэг баг зэргийн хог үлдчих гарчдээ штэ хөлн дэл цагт би тэр дүүсийн хүртэл ингээд нэг цэвэрлж аваал бүр ингээд амар нимба гэдэг багхгүй. Тэгээ манаа юм болохоор дэр мэрэнд бол хамаа байхгүй шууд хүнчлэр бүтэж тавиал болоо. Тэгэл бас гэж бодоод яг гоо тэр нь болохоор би тэрийн л хавьд юм уу да бусад хүмүүсийгэд бол биш яг нэг миний өссөн байдал яг зэрэг гоо тийм болохоор тийм байж магадгүй. Тийм тэгээ одоо нилээ юм гүн харилцааны гүн бас удаан хугацааны харилцааны дараа яг одоо таны хувьд одоо ингэ сургамж болсон зүйл юу байсан бэ? Залуу хүмүүст одоо заавалч юу харилцаанд байгаа биш те ганц би явж байгаа хүмүүс ч гэсэн одоо юу энэ талаас бодвол зүгээр вэ гэж бодож байна. Тэр тал дээр хэм бол ер нь бол би бидгээ илүү их ярилцж явах хэрэгтэй. Ойлгох гэсэн зүйлээ ойлгуулж явах хэрэгтэй. Хамгийн гол зүйл нь үнэн шийдэл, итгэх явдал гэж хэлж болно. Ямар ч хүнтэй уулзч ирсэн тэр хүндээ итгэлээ өгөөд хайрлаад тэр явахын чухал эхлээд хайрлаад биш хамгийн түрүүнд итгэлээ өгөөд тэгээд тоо өөнийхөө ч гэсэн итгэлийг нь олж аваад тэгээд хайр эхлүүлэх юм бол илүү их хоцтой дэлгэх гүнзгий харилцаа үүсдэг болов гэж боддог хөө та. Тэгээд ганц хүмүүсийн хувьд гэх юм бол одоо шинэ хүмүүстэй танилцж явах та гэх юм уу те өөрийнхөө биеийг яаж авч явах вэ? Тэгээд тэр тухайн хүнийхээ тухайн үнтэйгээ одоо юуны тухай ярилцах ярилцвал илүү гоё вэ? Тэгээд тухайн хүнийхээ оронд өөрийгөө бас тавьж үзээд эрсдлийг тооцож үзвэл илүү их тутан болох юм болов гэж бодож байна. Тэгээд энд болохоор би бас яг нөгөө тийм монгол хүн таньдаг. Тэр монгол маань бас нөгөө англи нөхөртэй. Яг л одоо нөгөө гей family гэж яддаг. Тэгээд тэр хүнтэй илүү их ингээд дутнасоод найзлаад эхлэхэд хамгийн түрүүнд би юуг олж мэдсэн бэ? Тэр хүнээс хамгийн түрүүнд юу мэдсэн бэ гэхлээр Монголд бас тэгж одоо эрэгтэй хүнтэй гэрлээд гадагшаа явсан хүмүүс тийм цөөхөн биш байт юм бэлээ. Ямар ч тач ингээд альч усад байдаг.
Тэгээд тэсэрний хүмүүс ингээд өөрсдийгөө мэдэгдүүлдэггүй. Тэгээд өөрсдийг айгүйх ноодаг, далтдаг. Тэгэл бараг л ингээд хэл гаргачих юм бол миний амьдрал сүрчнэ гэсэн бодолтой байд юм байлээ. Тэгээд миний хувьд ягаад зориглож ингэж оролцож байгаа гэхээр энэ бүх зүйл удахгүй байхгүй болоосай гэж хүсэж байна. Гадаадд байгаа одоо залуус маань ч гэсэн илүү их гоё болж байна. Төвнөх бас нэг подкаст сонссоо. Тэрэн дээр нь болохоор нэг хоёр монгол залуу US дагагс бахаа. Гэрэлтэй батлуус ингэж ярьж байсан. Тэрийг ч гэсэн сонсож байгаа гоё юмсан. Тэгээд тийм залуучууд олон байгаа. Цаашдаа ч гэсэн бүр олон болоосай. Өөрсдөө битгий нуугаарай. Аль болох ингээд open mind байгаа. Илүү их өөрийнхөө илэрхийлээд яг хүмүүс ингээд өөрийгөө бигээ гэж зарлахгүй ч гэсэн тодорхой хэмжээнд ямар ч төвөртэй ихтэй байгаарай л гэж хүсэж байна. Тэгээд нэмэлтээр хэлэх юм бол хайр угаасаа л бүхнийг давж чаддаг. Итгэлцэлээр нь тэнд хайр үүсдэг. Энэ болохоор шатралгүй тэмүүлэрээ л гэж хүсэж байна. За баярлаа. Тэгээд өөрийнхөө хайрын төвх тэгээд хурим хийсэн come out хийсэн төвхүүдээ бидэнд хуваалцсанд маш их баярлаа. Тэгээд маш олон залуучууд сонсоод айгүй ингээ уярах баха. Тэгэж бодчих. Яг нэг уярхаар ярьсан юм болоо та. Одоо намрын нэг подкаст байгаа. Одоо Монголд хамгийн анхны гей хөрмийг хийхийг хүсдэг гэд тэр подкаст айгүй олон хүнд хүрсэн баггүй юу? Тэгтэл яг Монголд биш ч гэсэн тийм Монгол хүн гэрлээд тэгээд амьдралаа ингээд хамт босгоод явж байгаа нь одоо айгүй гоё тийм хичнээн тийм хүмүүс байгаа гэсэн мэдгүй өсөр үеийн хүмүүс байгаа тэр тухайгаа ингээд манай сонсогчдод нээлттэй хуваалцаж чаад би бол маш их баяртай байна. Тэгэхээр дахиж талархлаа илэрхийлье. Бас нөхөртөө мэд хүргээрээ. За, тэлгээ ахав. Тэгээд энэ подкаст хийж байгаа та бүхэнд ч гэсэн баярлалаа. Цаашдаа илүү их олон хүнд мэдээлэл түгээгээрээ. Тэгээд энэ подкаст ячирч гэсэн манай найзууд илүү их олон мэдээлэлтэй болсон. Монголд байгаа найзууд маань ч гэсэн ер маш их зүйлийг мэдэж авч байгаа гэж хэлж болно. Ер нь бараг л тийм боловсрлын хөтөлбөр шиг санагдчихж байгаа ер нь бол надад. Тэгээд айгүй гоё подкаст хийдэж шүү. Тань ч гэсэн маш их таалагдлаа. Маш их баярлалаа гэж хэлмээрээ. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.